Байна уу? Байна, байна. Оо, сайн байна уу? Төмөр уяг эгч мөн үү? Мөн байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан. Сайхан. За, сайхан. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн өргөе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт охин Аз Заяа хүргэн Батжаргалын гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. За. Тийм, хүүхдүүдийн илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Үүний өмнө хайртай ээждээ энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе, миний ээж сайхан амарсан уу? Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэе. Элсэн говийн ширхгийн тоогоор ээждээ бид дэндүү хайртай. Эвэлсэн сөөгийн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Энгэрийн дагаж сүү урсаж, сөөгийн дагаж хайр урссан. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг сайхан ээждээ хязгааргүй хайртай юм шүү. Ээжигээ уурлуулж гомдоож байсан бол хүүхдүүдийг уучлаарай. Аавдаа ч бас хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Миний аав биеэ сайн бодоорой, гамаа сайн бариарай. Аав ээж хоёртоо эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Та хоёр минь үр хүүхдүүд биднийхээ дэргэд үүрд хамт байгаарай. Та хоёртоо хязгааргүй хайртай шүү гээд төрсөн өдрийн мэнд хүргэе ээжээ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа хүүхдүүдийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа хамгийн хайртай ээж Төмөр хоёрыг төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай юм шүү гээд хайрт охин Аз Заяа хөргөн Батжаргалын гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Сэргээ Төмөр хоёр эгчтэйгээ холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Маш их баярлалаа. Энэхүү мөчид танд хайртай хүүхдүүддээ хандаад бас хэлэх үг байгаа болов уу? Хүргэн болон хүүхэд хүүхэнд охиндоо тэдний гэр бүлд аз жаргал эрүүл энх сайн сайхныг хүсье. Та нартаа хязгааргүй хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тандаа бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та маань биеэсээ бодоорой. Урт насалж удаан жаргахыг тандаа хүсэн ерөөе. За, баярлалаа. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Баярлалаа. За.